Слиз дээр сугаа таруулаа үздэг эрхэм үзэгчид та бүхэнд өглөөний мэд хүргэе. Кофе зарчлагын шууд нэвтрүүлэг дараагийн шинэхэн мэдээлэлээ хүрэхэд бэлэн болсон байна. За энэ удаад бидний урилгаар Монголын Арцаг нурууны бариуцлалын нийгэмлэгийн тэргүүн, за хүний их хэмж, за домж мэгмар сүрэн хуралцсан ирсэн байна. Өглөөний мэд хүргэе. Сайхан амарсан уу? Өглөөний мэд хүргэе. За бидний урилгыг хүлээн авч бидэнтэй ярилцах болсон баярлалаа. Тэгээ кофе зай нэвтрүүлгийн маань ивент тэтгэгчээр Coffee Sale брэнд ажиллаж байгаа. Тэгээ Coffee Sale брэндийн цаа кофетой бас ярилцлага та бүхэнд үргэлжлэн урьж байна. Тэгээд өглөө алган шинэ садан мэдээллийг бид бүхэн хүргэхийг зордгоо. Тэгэхээр өнөөдөр болол яг монголчууд маань сүүлийн үед бас одоо хоол хүнсэндээ маш их анхаардаг болсон байна. Гэхдээ үүнээс зуус одоо эргэлзээтэй мэдээллүүд маш их байна л да. Зөв ч юм шиг, буруу ч юм шиг. Тэгээд энэ одоо маш олон эргэлзээтэй мэдээллүүдэд бас үзэгчд маань хэрэгтэй тийм ээ зөвлөгөө мэдээллийг хүргэж гэж таныг урьсан. За хоол хүнсний талаар мэдээлэл. Яг чухам ямар мэдээлэл сонирхож байна? Аха. За юун төрөнд бол одоо ямар хоолыг зөв хоол гэж байна тийм ээ? Ямар хоол монгол хүмүүсийн бие физиологийн онцлог тохирд юм бол энэ талаар мэдээллийг хүргээд ярилцлаа гэлээ. За монголчууд хизэнээс нааш энэ хүн төрлөختөн үүс бий болсон. Энэ Алтай хангаан жодотын нуруу, Алтай нуруугаа бараадаж амьдэрсэн шүү дээ. Өөрөөр хэлбэл хүн гэдэг оюун ухаанд мангад үүссэн газар хэмжээ нь Алтай нуруу юм байна шүү дээ. Алтай хангаан нуруу. Тэгэхээр тэр хүн анх үүссэн тэр буурай манай зүдийн хурж амьдарч байгаа үндэстэн бол Монгол үндэстэн. Бусд нь дайны дэлхээр тараад хойсоод өөрчлөлт явчихсан. Тэгэхээр энэ бид монголчуудын бидний амьнуудаар амьдарч байгаа энэ манай гаригийн уртраг өргөргийн огтолцол энэ хэсэг бол ерөөсөө монголчууд одоо хэдэн зуун мянган жил энд амьдарсан гэсэн үг. Нүүдлийн байдлаар. Хагас нүүдлийн байдлаар малаа чугаадаа гэж эрхлээд амьдарсан нутаг гэсэн үг. Тэгээ альж цаг үед энэ нутгаас гараа явсан буцаал эндээ ирж л байдаг тийм үү? Тэгэхээр энэ бүс нутагт амьдрахад ямар тохиромжтой хоол ундгийн тэрүүгээр л хооллоод амьдарч байгаа юм. Өөрөөр хэлбэл жилийн 5 улиралтай шүү дээ монголч. 5 улиралтай. За малчтай хувьд бол 4 улиралтай тийм ээ. Хавар, зун, намар уул. Монгол амгаахын хувьд бол Монгол амгаах ухааны хувьд бол 5 улиралтай. За бидний мэдгүй байгаа нэг улирал нь одоо ямар улирал? Бүгдээрээ мэднэ. За тарчиг хавар байна. Өрн зун байна. Налгар намар байна. Усан намар байна. Өвлийн тэсгэн бүгд байна. Намар нь хоёр байна. Нэршил нь ингээд дотроо. Тий. Тэгээ өгөөрөө дамжаад хавар юу гэдэх үү, зун юу гэдэх үү, намрын налгар өдрөөд юу гэдэх үү, усан буюу усан бороотой намар юу гэдэх үү, өвөл юу гэдэх үү гэдгээрээ л дэжтэжэл ангилагдчих жбайгаа. Улиралтайгаа зохицуулж бид хоол. Одоо бол бас яг энэ улирлын дагуу хоолдог бас ийм хөвшил бол төдийлөн бас байхгүй байгаа даа л да тийм. Үүнээс болоод нөгөө тэр олон өвчлүүд үүсээд байна л гэж яриад байгаа шүү дээ тийм ээ. Өөрөөр хэлбэл энэ олон зуун мянган жилийн туршид яг энэ уртраг өргөргийн огтц төр амьдарч явах хугацаанд монголчууд тодорхой хэмжээний хоол хүнсний дархлаатай болчихсон. Өөрөөр тухайн хоол хүнсийг хэрэглэснээр түүнээс гарах хорыг задлж чаддаг болчихсон. Жишээлбэл бидний хамгийн сайн мэддэг хоол хүнс бол сүү. Малын гаралтай сүү. Сүү бүтээгдэхүүн буюу одоо сүү, цай, арга, эзги, бясалгал, өрөм, тараг энэ бүгдийг монголчууд бол хэрэглэхэд ерөөсө төдийлөн өгдөггүй. Яг гэвэл олон мянган жил хэрэгжилж байдаг тийм. Сүү бүтээгдэхүүн бол өөрөө тодорхой хэмжээний хоруу чанартай зүйл. Гэтэл олон мянган жил байгалийн хөөслийн явцад бид энийг хэрэглэсээр угаад хоруу чанарын давж чадах шүүрэл ялгаруулах чадвартай болчихсон. Хорддоггүй гэсэн үг нээс. Тэр гадны одоо хүмүүс бол Монголд ирээл одоо цай, сүү, тараг гэл өдөр болгон хэрэглээд байвал бас одоо хардах ч юм уу тийм тохиолдлууд байдаг шүү дээ тийм ээ. Энэ дээр л ялгаа байна тийм. Өөрөөр хэлбэл бидэнтэй адил уртраг өргөрөд амьдарч байгаа улсууд бол бидэнтэй адил хоол хүнс хэрэглэхэд эндээ тасд болчихсон байдаг. Дархлаачдсан байдаг гэсэн үг. Гэтэл биднээс өмнө тийшээ жишээ аваад байна. Одоо зүүн даас ч юм уу чанх урагшаа өмд акваторийн бүсийн орнуудад сүү хэрэглэх юм бол энэ хорын задлж дархлаагүй байдаг.
Монголчууд дур дархлааччихсан. А та нар одоо сайн мэдэн шүү дээ. Жишээл одоо зүүмдээ одоо энэ урд зүгийн хятадууд газар шороотойгоо байнга хэдэн зуун мянган жил харьцаад ирсэн тийм үү? Тэн дээр хөрш шороон дээр юм тариад ургуулад идэж уугаад амьдраад ирсэн. Хөрш шороон дээр амьдарч байгаа торхоо шавжигчуд түгээд идээс орчихсон. Гэтэл тэнд шавжны хор гэж юм байдаг шүү дээ. А тэгэхээр шавжны хоронд тэд нар алидийн дархлаад орчихсон. Идэж яхад тэрэндээ өвдөд өгөхгүй. А тэгвэл яаж Монгол хүн тэр шавжиг удаа хугацаар идэх юм бол тэр хоронд нь хордчихдог. Бием хотод дархлаа байхгүй учраас. А тэгвэл хятад хүнд байнга сүйтэй цай өгөөд суу чанж өгөөд айрыг тар өгөөд бас дийлдэг. Хорын давж чаддаг. Дархлаа биенд байхгүй учраас. Тэгэхээр бид монголчууд бид хоол хүнсэнтэй юу хэрэглээд яавал эрүүл зөв хүнс хэрэглэх вэ гэвэл бид нэгэнтээ идэж дадсан хэдэн үеэрээ дархлаа үүссэн хорын задлж чаддаг хоол хүнс хэрэглэх. Уламжлалт хүмүүсэл хэрэглэх. Энэ бол зөв хооллох өв соёлын нэг хэсэг. Сүүлийн үед бас одоо манай монголчууд маань эрүүл байх гээд янз бүрийн одоо дэглэмүүдийг бас барьдаг болчихсон. Одоо энэ одоо жишээ нь гэх юм бол нөгөө кетогийн дэглэмж тийм үү японочдын бас дэглэмүүдийг барьж байна. За энэ олон дэглэмүүд дундаас бас зөв үедээ барих юм шаардлага бас байдаг баг. За бас хуучин эртнээс одоо манай монголчууд маш шар тасаа өглөө болгон тий нэг халбыг одоо ууж ич гэдэг юм уу тийм бас зүйлүүд байдаг байсан шүү дээ. Энэ тал дээр та бас мэдээллийг өгөөч. Түрүүн ярьлаа шүү дээ. Жишээлбэл Япон энтхэг аюуруудын ангаа ухаан гэдэг одоо нэг мацаг барих ч юм уу янз янзын хоолж хэрэглээд байна да бид. Жимс ногооны шүүс хэрэглээд. За яг тухайн жимс ногооны жишээлбэл өвөг эцэг нь Монголд ургадаг байвал хүн тухайн жимс ногоонд дархлаатай байдаг. Монголчууд дархлаатай байж чадна гэсэн үг. Өвөг эцэг нь зэрлэгээрээ гэсэн үг шүү дээ. Зэрлэгээрээ Монголд ургадаг тэрийг бусд оронд таримжуулаад ургуулсан байхад тэндээс аваад итгэхэд тэндээ төдийлөн хордоод байхгүй гэсэн утгатай. Гэтэл одоо нэг жишээ хэлье. Монголчуудын хоол өв соёл гэдэг бол өөрөө асар өндөр түвшинд хөгжсөн ард юм. За нэг бидний одоо тооцоож байгаа сүүлийн нэг 70 гаруй жил энэ өв соёлоос бид холдоо ирж гисэн. Яа гэмэхэд нэг одоо өөрөө хорын задлж чад хоол хүнс хэрэгжилж шүү дээ. Энд чинь 5 хошуу малын мах, сүү, түгэр хийсэн бүтээгдэхүүнүүд. Тэгэхээр чадах юм аа хүнсэнд хэрэглэхтэй гэсэн. Хоёрдугаар уг зүйлийг хүнсгтэй хүртэл өөрийн гэсэн одоо өв соёлыг хадгалах хэрэгтэй. Амьтны гаралтай уурга гэж махаг хэлдэг шүү дээ. Амьтны гаралтай уургийг хэрэгжилж байгаа тохиолдолд тэрийг заавал 45-аас 60 удаа зажилж ээж залгиж ходоод руу оруулах үнслэх хэрэгтэй. Хэрэв ургамлын гаралтай уурга хэрэгжилж байгаа бол түүнийг 35-аас 45 удаа зажилж ээж залгиж ходоод руу оруулах хэрэгтэй. Энэ маань юу гэхээр тэр уурган дотор агуулгадж байгаа эрчмийг амны хөндийгээр задлж устгаад байна. Жишээлбэл үхрийн мах. Үхрийн мах хүний биеийн булчингийн тогтолцоотой адилхан булчин тогтолцоо мөн хэдий ч өөрөө эд хүнснээсээ болоод өөр төрлийн уурга. Хүний биеийн булчин тогтолцоо бас мөн өөр нөгөө нэг төрлийн уурга. Тэгэхээр энэ хоёр төрлийн уурга хоорондоо тэрсэлдэх учраас амны хөндийдээ сайн зажлаад, бутлаад, шүлсээрээ дэвтээгээд хоруу чанар, уурга, нүүрс ус, өөх тас бүх юмх эрчмийг амны хөндөд задал дууссаны дараа цэвэр уурга болсон хойно залгиж ходоод руу оруулвал тэр хэвийн хэмжээгээ бие шинтэж ялуулж дулаан үүсгэж, илч үүсгэж, бодис солилцооны хөндлөлтийг гүйцэтгэх гэж чаддаг. Гэтэл тэр эрчмийг, тэр уургийг тэр чигээр нь одоо домсон болоод нэг 4 5 10 хүртэлж ажиллаад залгишд шүү дээ. Тэгэхээр тэр уурга маань өөрөө эрчимтэйг орчих гэсэн. Амьд байхдаа тэр мал юу бодож юу санаж байсан тэр эрчим маханд надад болж байгаа. Тэгэхээр тэр чигээр нь залгичаар хэдий бага хэмжээгээр хоолж байгаа ч гэсэн хоног бүр, сар бүр, жил бүр олон жил тэрийг бүхлээр нь залгичаад тэр уургийн мэдээлэл нь уургасаа түрүүн
хүний биеийн уургийн мэдээлэлтэй тэрслээд ирдэг. Сүүлийн үед одоо санаж байгаа та нар одоо энийг их олон ярьдаг болсон байна. Монголчуудын дунд хоос рус замын өвчл их байна. Улаан хоолой, ходоо, эелэг цус, нойр өвчрхай өвчл өндөр байна. Ялангуяа түүнээс хавдар төс өвчлүүд шархлаад өвчлүүд өндөр байна гэж байна. Энэ нь хүн амын насварлтын бас нэлээд өндөр шалтгаан болж байна. Тэгэхээр яагаад ийм байдал үүсвэхээр монголчууд ерөөсөө дэлхийн хүн ам дотроос хамгийн их махаар хэлээд таардаг. Гэхдээ энэ махыг зуны үлрээд орон болоод иддэг байсан шүү дээ. Хаяа болтсон хэлбэр. Дандаа хүүтний үлрээд өөрийнхөө эрчим, шим дэжлийг удаан хугацаар хадгалахын тулд нөөцөлж иддэг гэсэн. Санаж байна дандаа. Зарим амьтад ингээд өөр болохоор чинь дэлхийн нарнаас холдоо өвчдөг шүү дээ. ертөнцөөгөө төв рүү нүүдлийн юмтад байдаг тийм. Дэлхий нарнаас холдоо явчихна. ертөнцийн төв рүү дэлхий дөхөө явчихна нарнаас холдоод. Хүйтэн сэрүүн болно доо. Тэгэхээр зэрэг зэрлэг байгаль дээр гамтад яг өвлжөнгөө зунж байгаа дэж шилийг эдсээр байгаад таргалаад өөхөө нөөж аваад ичдэг унтаад байдаг тийм үү? Өвлийн хүйтнийг тэсгэн бүтнийг айлгах хөдөлгөөн багтаа эрчим баг зарцуулж хагаад хавар сэрдэг шүү дээ. Тэрэн шиг хүн ч ялгаагүй тодорхой хэмжээгээр тэрийг өөх тосыг нөөцөлж хөвлийн орчмороо зузаарч. Тэгээд тэр өвлийн тэсгэн бүтнийг яах нь ажилгууд авдаг шүү дээ. Дулаан хувцас мэдээж өмсөн шүү дээ. Тэгэхээр энэ нөөцөлт бий болоод байгаа. Тодорхой хугацаагаар. Жилийн 360 хоногийн 81 хоногт өөрөөр 981 өвлийн тэсгэн бүтэм шүү дээ. Энэ хугацааг л давахын тулд тэр нөөцөлтийг бий болгоод байгаа. Хоёрдугаар өвлийн өдөр нь богино шөнө нуртдаг. Яаж юм гэхэд өдөр багаж тэлгээд шөнө илүү унтуулаад байгаа. Тэр нөгөө байгальтайгаа холбоотой нөгөө ичилттэй холбоотой хүнийг ч гэсэн алуулах баг ажил хийлгэж баг хөдөлгөх их унтуулах зорилготой байлаа. Өвөл баг хөдлөөд өвлжөнгөө унтна гэдэг маань ажил би тураасаа ирчмээ огцом зодолж алдахгүй нөөгөр хадгалаад байгаа. Тэгээ өдрийн ахран цагт нь ажиллаа хийчихэд шөнө их цагт нь унтаж өнгөрүүлж явах хэрэгтэй байлаа шүү дээ. Ингэж тэр биедээ хураасан хоол хүнсээр хураасан дулааныхаа эрчим хүчний нөөцлөлтийг хийгээд байна. Цэнийг алдахгүй амьдраад байна. Тэгэхээр тэхийн тулд нөгөө зажилт хэрэгтэй. Хэрвээ зажилаагүй хураасан хоол бол бие чингэхгүй гараа авчдаг. А зажилж хураасан хоол биеийн чин ялангуй нэмэгдээд баг зэрэг нэмгэн хэсгүүдээр өөхлөөд тэгээ өвлжөнгөө шатаагаад амьдэрчдэг. Одоо нөх хоол задрахгүй байна тийм ээ, хоол боловсрахгүй байна гэж яриад байдаг шүү дээ, шингэхгүй байна гэд. Тэгвэл бас одоо бидний бас энэ нөгөө хоолоо идэхдээ одоо гүйцэд зажилж задлахгүй байгаагаас бас нөгөө хотод руу орхоос өмнө задлахгүй байгаатай бас холбоотой байна л да тийм ээ. Саяны таны хэлдэгчлээ одоо 45 хүртэл 30 хүртэл ажиллаж байгаа тохиолдол хэцүү баха. Би ч гэсэн өөрийнхөө амьдралын юм дээр монголчууд бидний дунд хотод гэсэн хоол сүрс замын өвчл асар өндөр байна. Энэ хоол хөв соёлыг бид мартснаас өвлж авч чадаагүй байсан бол асар их хохирол учирч байна. Маш олон бидний дундаас хотод гэсэн зам өвчилж байна. Шаналж байна, эмнэлгийн тусламж авч байна. Зарим нь тэрийгэ дийлэхгүй зурдаар орвоос алж байна. Тэгэхээр энэ хоол хөв соёл гэдэг бол өөрөө агуу соёл. Эцэг өвгдөөс бидэнд боломжилж ирсэн. Хэрвээ бид зажилж идэхгүй юм бол бидний амд шүд байхын хэрэг алга. Яагаад гэвэл ходоод ч шүдгүй шүү дээ. Амны хөндөд бутлаад буталсан хоол тэжээлийг яах нь вэ? Шүс амны хөндөд тойрсон том шүстэй болчих нь шүсээрээ дэгтээгээд задлаад аль хэдийн хоргуужуулаад эрчмийн задал дууссан дараа зөвхөн уурглаг өөх тослог нүүр суслаг байдлаар л ходоод руу шилжүүлэх хэрэгтэй шүү дээ. Тэн дээр зөвхөн босрол явагдах хэрэгтэй. Задлалт биш. Ходоод нарийн бүдүүн гэсэн босруулч явагдаад аль хэдийн дулаан бүдүүн гэсэн нарийн гэсэнд очороод энд дулаан үсээд эрчмийн солилцоо үсээд бодисын солилцооны хямрал засагдаад эрүүлэн төснө хөдөлж явах хэрэгтэй. Тэгэхээр энэ зажилалт гэдэг өв соёлыг бид нар мартсанаас болоод зажилсны дараа хоолыг зажилж идсэний дараа нөгөө аягаад болоод өв соёлоо мартсанаас болоод бүгд хоол овчтой, бүгд дотоод шуудлын булчирхай хямралтай, бүгд ходоод гэсэн замын үйл ажиллагааны өвчтөй өсөж явлаа. Тэгэхээр зажилт гэдэг зүйл бол ерөөсөө монголчуудын өв соёл. Тэрнээс биш хоолн дотор
хэдэн грамм нүүрс ус, хэдэн грамм өөх дос, хэдэн грамм амин дэм тэрийг ингээд тоолоод жинлээ сууж яадаг малчин айл байхгүй шүү дээ. Малчин айл болохоо хотын суурь амьдралтай айлуудад тэрийг маха граммдаад сүүгээ граммаас сууж яадаг. Хэдэн калорийг авлаа гэж тооцож авах боломжгүй л байдаг шүү дээ. Тийм энэ чинь нөгөө сууршил амьдралын дэглэм. Тэр Японы, Европын, Америкийн дандаа сууршил амьдралын дэглэм. За сууршил амьдралын дэглэм хэн хэрэг болдгоо суурь амьдрал амьдарч байгаа хүмүүст хэрэг болж мэдхий. Гэхдээ тэр суурин амьдарч байгаа хүн чинь өөрөө энэ дэлхийн бөмбөрцгийн энэ уртрагийн өрөөр дээр хэдэн мянган жил амьдарсан хүний өөр сад учраас тэр хорын шингээж чадах залж чадах хоолундаа л хэрэгсэн. Тэгээ таны одоо ингээд саяны хүрэж байгаа зөвлөгөө мэдээлэлүүд бол эргээд одоо бидний уламжлалт ангаах ухаан гэдэг сэдвтэй л холбогдох болов тийм ээ. Тэгээ энэ уламжлалт ангаах ухааныг бас сүүлийн үед бас хүмүүс илүү их бас мэдээ таны тийм ээ амьдралдаа хэвшил болгоё гэдгийг бас судалж байна л да. За энийг бол бид Монгол ангаах ухаан гэдэг хэлээд. Монгол ангаах ухаан. Энэ ерөөсөө л монголчуудын өв соёл. Энэ тэндээс татаж авчирсан одоо Гямлан нурууны ар өврийн ард түмэн, төвдийн, хятадын, эдгээр ард түмнээс хятад Европын ард түмнээс уламжилж ирсэн соёл биш. Цэвэр монголчуудын соёл. Хоолох соёл. Та бүгд сайн мэднэ. Бид ч одоо ингээд суурин амьдралд хөвшөөлөхөөс зэрэг нэг зовын газар ороод хоол идэх шүү дээ. За нэг чансан шарсан бахавьяа гэхчил 4-5 янзын амтны бахыг дор чанаад шараад нэг тавган дээр тавиад идэх шүү дээ. Эн чинь бас хооллох өв соёл алдагдсан шинжүүд. Өөрөөр хэлбэл махан хоол одоо амтны гаралтай уургийг хүнсдэхдээ нэг төрлийн амтны уургийн бүтцтэй махыг л хэрэглэж авах хэрэгтэй. Одоо энэ таны хэлэнгүү санаж байна л да. Одоо дахиа гахаа өхөр хон гэл нэг тавганы багшийн тавган дээр бөө тавлаа ирчдэг. Тэгэхээр бидний хотод буюу бие махбодын уургийн бүтц нэг л уургийн бүтцтэй тэрсэлдэн шингээх хэрэгтэй байсан бол 3 4 5 янзын өөр уургийн бүтцтэй махыг идэж тэр олон тэрсэлтэйг давтуулах хэрэг болно доо. Энд чинь өөрөө өвчлөлийг үүсгэж байгаа. Нэг дор олол эргэлж болохгүй юм шиг. Өөрөлд 5 ушуу малмаа бидний хүнсэнд адилхан хэрэглэдэг ч 5 ушуу мал дээр гахаа загас дахианы махыг хольж хэрэглэж болдгоо яг. Уургийн бүтцээр өөр үүсдэг. Тэр битгий хэл их хүр хоёрын махыг дор хэрэглэж болдог гэж. Дахианы мах өндөг гэсэн. Загасны мах дүрс хоёрыг жишээлбэл нэг дор хэрэглэж болдог. Хоорондоо тэрсэлгээд байдаг. Тэрсэлцээний бид нар очиод идчихэр тэр тэрсэлтээнийг өөр дээрээ дуудаж авчираад өвчлөлийг үүдгээд байдаг. Тэгэхээр энийг мэддэг байсан учраас Монголын ард түмний хооллох өв соёл хацар өндөг байсан. Тэг хэрвээ бид монголчууд бид өнөөдөр энэ өв соёлоо сэргээгээд дагчих юм бол маш олон хүн өвчлөөс ангиж болох боломжтой. Өөрөөр хэлбэл улаан хоолой, ходоод, нарийн бүдүүн гэс, элэг цэс, нойр өвчлөхийн өвчлөөс ангижрах боломжтой. Амьдралынхаа өдөр тутмын хөвшлээс л гэсэн үг байна шүү дээ, тийм ээ. Хүн бос энэ хизээд агаар амьсгалж идэгтэй адилхан хизээд хоол хүнс хүнсэлж явах хэрэгтэй. Хүнслэх хоол хүндээ сонгоод өөрөө хорийн шүүрлийн задлж чадах хоол хүнсээ сонгоод тэрийг зохиолдох хэмжээнд хүртэл зажиж идэх л хамаарч байна. Таныг бас хүний их хэмж домч гэж бас нэрлэж байна. Тэгэхээр домч гэдэг яг юу юм бэ? Тэртэл дээр бас үзэгчдэд мэдээллийг өгвөл зүгээр юм болоо. Бас таны гаргасан Монгол домчийн судраг гэдээ бас ном байна л да. Тэгэхээр энэ хөө номынхаа тухай бас илүү дэлгэрэнгүй мэдээлэл үзэгчдэд өгвөл бас зүгээр юм болоо. Бидний өнөөдөр ярьж байгаа зүйлээс нэг л сэдв нах тийм ээ номд багтсан зүйлс юм. Тэгээ энэ Монгол домчийн судраг гэдэг судраг одоо 3 жилийн өмнө одоо монголчуудын маань хэрэглээний ном болсон. Ширээний ном болсон. Ерөнхийдөө сүүлийн 3 жил хүмүүс маш их сургаж олж уншиж байгаа. Тэгээ бид энэ судрыг гаргахаас өмнө одоо Монгол домч гэсэн одоо Facebook хуудас байдаг шүү дээ. Нэгэд энэ судрыг гаргахаас өмнө энэ дотор байгаа гол мэдээллүүдийг бас олон түмэндээ хүргэж хэлчихсэн. Хичээл байдлаар, зураг байдлаар, тайлбар, асуулт хариулт байдлаар хөтлөөд эхэлчихсэн. Тийм бас Facebook хуудас байгаа Монгол домч гэсэн. За ер нь бол анх ухааны их сургуульд өгсөн хүний гэж мэрэгчтэй мэслийн ч юм. Домч гэдэг маань
одоо домын аргад суралцсан нэг хэлдэг юм л да. Тэгэхээр дом маань өөрөө цагаан дом, хар дом, улаан дом гэдэг тус тустай заслын аргууд бий. За энэ дом маань цагаан домын арга. Тэгэхээр домын ухааны судалсан хүний домч гэдэг юм бол домын ухаан гэж юу хэлдэг юм хэрэг ерөөсөө л нэгдүгээрт хүний биеийг одоо цэнгийн засаж барьж илэршүүлэх чадвартай хэлж. Цэнгийн засаж барьж илэршүүлэх чадвартай. Хоёрдугаар төрөний хэлсэлтэр зажилт хүнсэлтийн арга байна. Зөв хүнсэлтийн аргыг эзэмссэн. Үнийг хэлж байгаа. За зөв хүнсэлт гэдэг маань ямар хүнсийг яаж хэрэглэхээс гадна нөгөө зажилж хэрэглэх. Одоо жишээлбэл бид зүгээр одоо өхрийн уушиг гэх одоо чанаад итгэж чинь хүнс шүү дээ. Гэтэл давсгүй усан чанаад шүллөөд идэхээр эн чинь өөрөө хордод тайлгч чанартай болчихдог. Өхрийн уушгийг хатааж агаад борцдоо 100 үдэд идэх юм бол тамир зэрэг хөлсгөөтэй болчихдог. Их читэй жишээлбэл хоол хүнсээ ердөө хэдэн хүнс байдлаар хэрэглээд бусад үед нь там байдлаар засаж чадах чадвартай болно гэсэн. Тэгэхээр хоол хүнсээр там барих чадвартай хүний бас домч гэх юм. Хоол хүнсээ нарийн нэгт мэдчихээн тий тэгжиж л одоо ямар хүнсийг яаж хэрэглүүл хүнс болох уу, ямар хүнсийг яаж хэрэглүүл там болох уу гэдэг юм байна. Бас яавал хор болох уу тийм ээ. Тийм. За 3 дугаарт нь ямар өвчний үед ямар дасгал хөдөлгөөн хийвэл идэх үү гэдэг хөдөлгөөн заслын чадамжтай хүнийг домч гэдэг. Тэгэхээр өөрөөр домчийн ухаан гэдэг маань барай засал, тан засал, хөдөлгөөн засал гэсэн 3 чадварыг эзэмшсэн байж домч болдог. Тэгэхээр энэ домчийн судар дээр бол энэ тухай шууд их дэлгэрэнгүй тайлбарлан бичсэн байна. Өгүүлсэн байна. За энэ судрыг бичсэн хүн бол би биш ээ. Энэ судрыг сэрүүлцэж гаргасан хүн би. Сэрүүлж гаргасан. Ягаад гэвэл энэ мэдлэг маань өөрөө монголчуудын өв их мэдлэг шүү дээ. Энэ мэдлэг хаанаас гараад байна гэвэл нөгөө өвгд эцэг дээдсүүдээс маань гараад байна. Онгодуудаас гараад байна. Хэдэн 100 жилийн өмнө домч байсан. Домын ухаанд гарсан, мэрэгсэн чадaltaй хүмүүс маань өнөөдөр онгодод бууж ирээд энэ хэцүү цаг үед, энэ их өвчин зовлонтой нийгмээрээ буруу тийшээ хөвлөгдөж явцсан цаг үед ядаа та нар зөв хооллооч, зөв дасгал хөдөлгөөнөө хийгээч, зөв хүнслээч, тангаа аваач гэдэг аргыг зааж өгөөд тэрийг бид нар яах нь сэрүүлээд судар ураа гаргаж байгаа. Тэгээ энэ судрынхаа өчүүхэн нэг хэсэг буюу тэр хоол хүнс гэдэг хэсгээс нь баасны өчүүхэн хэсэг буюу зажлах аргыг тав хүнтэй ярилцж санал бодлоо хуваалцаж байгаа. Тэгэхээр бид хүмүүс өдөр тутам идээд байгаа хоол хүнснээсээ шалтгаалж энэ олон өвчлөлүүд үүсээд байгаа учраас өнөөдрийн бас бидний ярьж байгаа зүйл үзэгчд маань нэг хэрэгтэй байгаа болов гэж бодож байна. Тэгээд бас хоол хүнстэй холбоотой одоо мэдээллийг нэгэнд хүргэж байгаа юм чинь сүүлийн үед одоо мацаг барих гэдэг ийм арга барил ихсэж байна хоолтон дээр. Тэгээд мацаг барихын хувьд бол монголчууд эртнээс мацаг барьдаг байсан. Гэхдээ мацаг нь одоо цагаан мацагч гэдэг юм уу тийм ээ. Одоо зуны уйлралдаа нөгөө маха багсгаа цагаан эдэгээ их хэрэгэлдэг ч гэдэг юм. Ийм байсан. Тэгээ одоо сүүлийн үед болохоор одоо усан мацаг тийм ээ. Эсвэл бүр ингээ усгүйгээр ингээ 24 цагийн мацаг гэх мэтчлэн ийм мацгууд байл да. Энэ ер нь хэр тохиромжтой юм бэ би? Хэдийн үед одоо бас барих нь яг зөв юм бол тий. Үзэгчд маань бас эргэлздэг шүү дээ. Мэдхгүйгээсээ болоод бас буруу барих тохиолдол их байдаг. Түрүү бид нар ярьсан шүү дээ. Монгол анагаах ухааны үед бол малчдын шиг 4 үйлрэлтэй биш 5 үйлрэлтэй байж. Тэгэхээр 5 үйлрэлдээ таацуулаад хоол хүнсээ хэрэглэж байдаг. Тэгэхээр уран дулаан 100 цаг ирэхээр мал төлөвлөсөн сүү сайл арин болсон гэдэг сүү цагаад илүү хэрэглэн шүү дээ. Энд чинь нөгөө өвөлжингөө дулаанаа хадгалах гэж эрчмээ хадгалах гэж нөөцсөн махны хорыг тайлдаг арга шүү дээ. Тийм. Энийг бол бүр зориуд эн чинь ерөөсө хоол хогсоо нэг хэсэг. Энэ бол монголчуудаас үүдэлтэй арга шүү дээ. Тэгээ намар болохоор яах нь вэ? Буцаад одоо махны хэрэглээ нэмэгдэнэ. Үгүй шүү дээ. Нөгөө нэг намар болохоор чинь нөгөө зэрлэг үр жимс ногоо уул хадар руу дүүрээ орно шүү дээ. Тэрийг авч хэрэглэн шүү дээ. Амин дэмүүд авч. Тэгэл одоо байгалийн бол нарны эрчим хүчээр хансан, усны эрчим хүчээр хандсан тэр цэнэгт жимс ногоонууд хэрэглэн шүү дээ. Төрөл бүрийн жимс ногоонууд юм шүү дээ. Намны эрчмээр хандсан гэдэг нь одоо нарны эрчмээр ханаад гадна талаа дотор тал нь тэр яриа улаан болцсон жимсэдэг шүү дээ. Өхрийн улаан зам хаад нэрс тийм үү?
хүм зориудаар тарьдгүй байгалаас орж идэж байна. За усан намар болохоор чи нөгөө тэр хурааж авсан жимсээ яах нь хатаагаад хатаамш байдлаар хэрэглэх юм шүү дээ. Тэгээ өвөл болохоор таргасан малаа ичдээ гаргаад хэрэглэх юм шүү дээ. Тэгээ хавар болохоор нөгөө үүссэн маха задлана. Тэгээ хаврын тарцаж чаг мөрхөөр дахиад нөгөө цагаан сүн хоолнд орно. Цагаатын доорно. Тэгэхээр ер нь мацаг барина гэдэг арга чинь улирын чанартай ингэж явагддаг. Ер нь өвөл бол Монгол 100 бол монголчууд төдийлөн ойдом хайддаг. Дандаа бортсон хайддаг гэсэн. Хаяа нэг багсан. Босод өвөл бол дандаа сууцаагаад байдаг гэсэн. Гэхдээ сүүлийн үед энэ янз янзын байдлаар хүмүүс өөр өөрсдөө амьдрал дээр үзэж туусан туршлагаа хаваалцаад нэг өдрийн 2 өдрийн мацаг, усан мацаг, жинхэнэ шүүсэн мацаг гэдэг нэг байх байж л дээ. Тэр энэ мацаг гэдэг юм чинь өөрөө бол яг өөрийнх нь мөн чанар нь юу гэхээр өлсөх арга шүү дээ. Өөрийгөө өлдүүлж байгаа арга. Яг үхээр биед нь маш их хэмжээний гаднаас торхоо нян бактериуд ороод ирсэн. Тэрийг эдгээд дийлэхгүй болсон үедээ яах нь вэ? Өөрийгөө өлдөөж сойж байгаа. Сойлтын хүн өөрөө их цуцаж ядарна. Тэгэхээр шин тэжээл авахгүй болохоор. Тэгэхээр шин тэжээлээр нь хоолдог байсан нөгөө гадны биет халдварыг бодо бусад нянгууд яах нь бас үлдэн тийм үү. Ингээд хэн үлдэхүү гэдэг тэмцэл өрнж байгаад эзэн биеийн нэг даваад гарчиж байгаа юм зү. Тэр үед нөгөө үлдсэн учраас дотор өөрийн шимэгчлэн амьдарч байсан бүх халдвартууд халдвар бус өвчин нянгууд бүгд гараа. Ингэж өөрийгөө идгээд гарах. Хавдрын үед бас нэг юм хэлдэг. Хавдрын үед. Энэ бол үндсэндээ одоо аргаа барсан хүмүүс л арга шүү дээ. Одоо л ер нь 7 хоногт нэг удаач гэдэг юм уу сартаа гэдэг юм тогтмол бариад байна л да бүр юм зөвлөгөөтэйгээр. За яг хөө хөнгөн маягийн тийм билүү байж болно. Гэхдээ хэлж юм шүү дээ. Хүн хандлт цадтал иддэг байх хэвээр. Тухайн улиралдаа тухайн улиралгаа хүмүүсийг ханд цадтлаа идэх хэвээр. Цадтлаа идэх хэвээр. Тэс үлдэж биш. Яаж идэх вөхөр түрүүний хэлсэн зажилж идэх. Зажилж идсэн хүн өвдөж юм аа. Тэр хоол тэжээлтэй орж иж байгаа хор гадны халдварт биетүүд тэр бүгд зажилтад устждаг. Одоо нойр өвчр хавдлоо, нойр өвчр хавдар бэлгэний хавдар боллоо, төсний чулуу үүслээ, бөөрийн чулуу үүслээ дандаа л зажлаагүй хүмүүс үүдсэн өвчгөжүүд бүгд. Нарийн бүдүүн гүцний улаан хоолоо уурвсал дотоод шүүрлийн болчхаан зогсолгоо тэнцвэрлдэг нэг ч бүгдээрээ л хоолыг зажлж идэв ус үүдсэн. Ерөөсөө ийм амны хөндөөгөөс хавуулаад шулуун гүцний амсар хөтлөх хоол сурлах ийм хооломцор байдаг. Тэр хооломцор өөрөө шүүрлэлхээс ялгаруулахаас гадна ойролцоох дотоод шүүрлийн болчхаанууд тэр хоолыг задлах шүүрлийг ялгаруулдаг шүү дээ. Жишээлбэл өөх цусыг задлахын тулд илгнээс цус ялгаруулдаг. Уургийг задлахын тулд нойр болчхаагаас шүүрэл ялгаруулдаг. Нүүр цусыг задлахын тулд нойр болчхаагаас шүүрэл ялгаруулдаг шүү дээ. Гэх мэтэр ходоодны шүүрэл, нарийн бүдүүн гидсэн шүүрэл зөндөө олон шүүрлүүд байна. Тэгэхээр энэ бүх шүүрлийн тогтолцоо яагаад тэнцвэртэй байдгийг бол харилцан тэнцвэртэй ажилладаг бол хүн анх хоол тэжлэг амд ихтэй жажилсан үеэс л тэнцвэртэй байдаг. Зажлаагүй хэрэгсэн тохиолдолд энэ тогтолцоо тэр аяараа ямардаг. Осоолох хэрэгтэй тогтолцоо. Хоол онцор тогтолцоод түн дэм болж байгаа шүүрлийн бүх тогтолцоонд хянагддаг байхгүй. Тэгэхээр бид хоолыг зажлаад идчих юм бол түрүү нэр дутсан болоод нэр дутаагүй түмэн янзын өвчнөөс зайлсхийх боломжтой. Зайлсхийж чадаагүй алдсан усууд нь зажил идсээр өнөөгөө ялгаршуулах боломжтой. Бүх өвчний үүтгэл нь хоол хүнсийг зөв хүнслэх үгээс үүдэлтэй. Буруу хүнс сонгож хэрэгснэг дөрт хоёрдугаар хүнсээ зажлахгүй хэрэгсэн болж байгаа. Тэгэхээр энэ судар дээр заагаад өгсөн байгаа юм. Ерөөсөө хүн эрүүл чирэг урт удаан наслах ганц арга байна гэж. 3 зүйлийг мэдэх хэрэгтэй. Нэгдүгээрт зөв сууж амьсгалах хэрэгтэй. Амьсгаа авч байгаа үед заавал нуруу цэг шулуун байх хэрэгтэй. Сууж байгаа юм явж байгаа тохиолдол. Тэгээд хамраар гүнзгий амьсгаа аваад уушгины тэжний хэсэг тэлтэл амьсгаа аваад шавхартал нь гаргасан. Гүцэд амьсгаа тултнаа гаргаж урт. Энэ арга хэрэглэх юм бол хүн хязгаарч хүчил төвшин дотоод орохгүй. Зөвхөн тарих биш. Дотоод ирэхтэн бүгд хүчил
талаас сэргийлж чадна. Хоёрдугаар хоолыг идэхдээ зохиолтой хэмжээнд хүртэлж ажиллаж идэв. Амьтны гаралтай ургийг 45-аас 60 удаа, ургуулын гаралтай ураг бусад зүйлийг яах нь 35-аас 45 удаа ажиллаж ирсэн тохиолдолд тэр төмөн янзын өвчин зовлонгоос бид гэтлэгдэж чадах нэ. Тэн дээр ямар нэгэн ерөөл маань уншлах хэрэг байхгүй. Чи хүн шид байдгийн бол шид нь хүнд өөрт нь аманд нь шүдэнд нь шүлсэнд нь байна. Тэрийг ашиглах юм бол хүн илаарч байгаа шүү дээ. Элбийн эм шинжилгээ хийж энэ тэрэ явах шаардлага байхгүй болж байгаа. Өөрийн дотоод шидээл ашигла. Хоол хувьсоо ашигла. За 3 дахь одоо тулгуур одоо анаа Монгол оноо ухааны тулгын 3 чулуу гэдэг нэрлэдэг 3 дахь тулгуур чулуу нь бол зүү унтаж амраа гэж. Унтаж байгаа үедээ дандаа хойд зүгрөө орны толгой харуулж унтаж бай гэдэг. Сургаал байна. Өөрөөр хэлбэл хойд зүг гэдэг маань бид дандаа хойшоо алтан газартны зүг буюу хойд туйлын зүг гэрийнхээ хоймрыг харуулаад урд зүг рүү харуул барьдаг ард юм шүү дээ. Инхээр нөгөө хойд туйлаас урд өмнө туйл рүү газрын гадраа орж байгаа дэлхийн цахилгаан соронзон хэмээн урсгал яг урсгалын дагуу өөрийнхөө цахилгаан соронзон хэмээн дагуу тавиад унтчих. Тэгэхэд шөнө унтчих хамгийн багадаа 8 цагийн унталтын хугацаанд өөрийнхөө биеэс хорыг зариулж авчих. Тэр нь өглөө давсганд өглөн шийс болоо. Тэгээ энэ гурыг дагцсан бол Монгол хүн болгон эрүүл байна. Таны ярeen дээрээс бас өвчлөлүүд гэдээ бас ярьж байлаа. Тэгэхээр өвчлөлүүд унаас бас хүн арцаг нурууны өвчлөл маш их байна гэж сүүлийн үед бас монголчууд маань байгаа шүү дээ. За энэ тал дээр бас яриад үзэгчтэй бас мэдээлэл өгөөд нэвтрүүлгээ бас өндөрлүүлээ гэж бодлоо. Бидний бас ярилцах хугацаа бас хомсгон байна л та. За түрүү ярьсан 3 зүйлүүд энэ хүн эрүүл эрч хүчтэй урт удаан наслах арга. Зөв амьсгалах, зөв хооллох, хүнслэх, зөв амрах арга. За одоо энэ дээр цаана нэг л зүйл болчихж байгаа. Юу гэхээр хүний тэгшийн тогтолцоо гэж. Хүн ингээд харахад 2 нүдтэй, 2 чихтэй, 2 гаралтай, 2 хөлтэй тэгшийн тогтолцоотой харагдана. А гэтэл үнэндээ энэ аарцаг гэдэг юм төрөлтийн үед гацсанс болоод хөл урт бог нь болоод түүнээс болоод нуруу тэнцлэрээ мушгираад хазаагаад толгой нэгдэл руугаа гэлжигээд хүмүүсээ дотор ирэхтэн болоо хурдны тогтолцоо нуруу дагсан толгой оройноос болоод давхар сүлийг хүртлэх нуруу дагсан долоо хурдны тогтолцоо шүү дээ. Энэ хурдны тогтолцоо ч өөрөө гажаад байрлал нийтэрчдэг. Үүнээсээ болоод давхар өвчлөлийн шалтгаан үүсдэг. Тэгэхээр энэ шалтгааныг застдаг арга нь бариацлах арга буюу Монгол домчийн 3 чадварын нэг бариацлах чадвар. За энийг бол ерөнхийдөө 1989-90 оноос Монголд анх Японы нэг эрдэмтэн мастер нэвтрүүлсэн Масаки Сайни гэж хүн. За 2002 оноос хойш энийг бол бидний хэсэг нөхдөд тууштай дэлгэрүүлсэн. Арц нурууны бариац нэрлэдэг. Үнэн жартаа энэ бол Монгол нэр нь Монгол оноо ухааны нэршил нь бол сав орчлын бариац заслагддаг тэртэй. Өөрөөр хэлбэл дээшээ харсан сэлбэртэй сав буюу арцэг, доошоо харсан сав хэлбэртэй сав буюу цэжний хөндий хинкэрцэг, битүү сав буюу гавл яс. Энэ гурвыг холбосон нурууны ясны тогтолцоо. Буюу орчил. 3 сав буюу орчил гэж. Энэ тэнцвэртэй байх юм бол хүн эрүүл байдаг гэж үздэг. Энэ бол бидний Монгол оноо ухааны төв зарчмын хамгаалал. Тэгээд энэ доод сав буюу аарцэг тэгшхэн байх юм бол дунд сав буюу уруу харсан сав хингэрцэг тэгшхэн бол энэ хоёрыг холбосон дуруу тэгшхэн болно. Энэ хоёр сав тэгшхэн байх юм бол оройны битүү сав буюу гавл тэгшхэн байна. Гавл тэгшхэн байхад үзүү тэгшхэн байна. Ингээд дөрв мөт тэгшрэх буюу дотоод эртний тогтолцоо, хүртний тогтолцоо, долоо хүртний тогтолцоо эрүүл байна гэсэн. Монгол оноо ухааны байр хамшигт. Хамгаалал байна. Тэгэхээр эрүүл байх үндэслэл бас одоо юм шалтгаануудыг бас үзэгчтэй тайлбарлаж маш богино хугацаанд бас хүрэхийг зорилоо. Тэгээд та бас яг ингээд нэмэлтээр бас юм сургалтууд ч гэдэм эсвэл таны саяны хэлдэг одоо Facebook группээр дамжуулж бас эдгээр мэдээлэл цаашаа дэлгэрүүлж авъя гэвэл боломжтой гэдэг юм болоо. Энэ мэдээллийг хүргээд ярилцлага өндөрлөө. За Монгол домч гэрлээ өргөөгд Facebook хуудас бий. YouTube дээр энэ одоо тайлбаруугаар тавигдсан байдаг. Facebook дээр бол тайлбартай. Өөрөөр хэлбэл тухайн сонирхсан хүн тавьсан асуултад тавиад
судраа уншаад ойлгоо үзүүлээ эндээс асуугаа явчих байна. Харилцан яриад. Энийг явчих болдог. Тэн дээр бичлэг, лекц хичээлүүд байгаа. Монгол номчийн сургалтыг ерөнхийдөө бид нар жилд нэг 3-4 одоо 2 сарын хугацаатай хийдэг. Тэгээ энэ сургалтыг хийж байгаа. Өөрөлд домчийн ухаан буюу барь засах ухаан 3 сар орчлон барай. Тэгээ харцангууны барайсаар тан засал, хөдөлгөөний заслыг дарахад зааж өгдөг. Ийм ажил явуулж байна. За маш их баярлалаа. Үзэгчтэй бас маш үнцэнтэй хэрэгцээтэй мэдээллийг хүргэж чадсан гэдэгт итгэл дүүрэн байна. Тэгээд бидний урилгыг бас хүлээн авч үзэгчд маань мэдээлэл өгсөн танд маш их баярлалаа. Ирээдүйн бас ажил нь өндрөөс өндөр амжилт хүсье.